Сайн байна уу, та байвал олгоо. Сайн байна уу? Эрт хэтрүүллийн талаар ямар утаснаас асуух вэ? Манайх Баянголын 5 дугаар хороо байхгүй юу? Тэгээд аль эмнэлэгт шинжилгээ өгөх вэ? Та эрүүл мэндийн төв дээрээ очих юм байна. Баянгол дүүргийн эрүүл мэндийн төв дээрээ очиод үзлэг онцлогоо шинжилгээнд хамрагдах боломжтой. За, гэртээ байдаг 3 настай хүүхдэд мессежээр урилга ирэв. 0-5 насны хүүхэд бол ийм Mongolia аппликейшнээр эцэг эх нь өөрсдийнхөө бүртгэлийг үүсгээд асуумж бөглөөд үзлэг онцлогоонд хамрагдаж болно та. 5 сарын 1-ээс эхлэн улс орон даяар ард иргэдийг эрт илрүүлэг үзлэг оношилгоо шинжилгээнд хамруулагдах үйл ажиллагаа эхэлж байна. За, үүнтэй холбоотой мэдээллийн лавлах 1919 50 лавлах, иргэн та аль хороо аль эмнэлэгт хамрагдах, за мөн дээрэс нь Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн энэ үйлчилгээг үзүүлж байгаа эмнэлгүүдийн мэдээллийг, за дээрэс нь энэ үйлчилгээнд хэрхэн хамрагдаж хэрхэн цаг авах 6 төрлийн вакцины мэдээллийг дэлгэрэнгүйгээр 1919 50 лавлахаас 24 цагаар цаг алдалгүй аваарай. За, эдгээр мэдээллийг мэдээллийн маш олон сувгаар иргэдэд хүргэж байгаа хэдий ч иргэдийн ахуй амьдралаас шалтгаалаад маш олон ойлгомжгүй байдал тухай бүртээ үүсдэг. За, энэ болгоныг та мэдээллийн лавлах 1919 50 лавлахаас асууснаар манай лавлах эрүүл мэндийн яамны албан ёсны эх сурвалжтай мэдээллийг танд хүргэж ажиллаж байна. Мэдээллийн лавлах 1919 50.